Залуу хүүхдэд зориулсан бурхны өмнө хүлээх үүрэг хөтөлбөр илүү хүчрэхэг бас төвлөрсөн болж байна. Энэ хөтөлбөр залуу хүүхдийн гэрчлэлийг мөн бурхантай харьцах тэдний харьцааг хүчрэхэжүүлж, санвартны үүргүүдэд биелүүлж суралцахад туслах болно. Энэ нь тэдний эцэг эхтэйгээ болон удирдагчтай харьцах харьцааг бэхжүүлнэ. Аароны санвартнуудын бурхны өмнө хүлээх үүргээ биелүүлэх нь. Болгогт хүн, чи бол миний хүү. Мөн чамд зориулсан ажил надад буй. Мосей 1:4-6. Сайн уу, намайг Кори гэдэг. Би та нартай адилхан Аароны санвартаа. Бид бүгд өөрсдийн үүргийг мэдэх, бас оногдсон үүргээ бүхэл чадлаа дайчлан биелүүлэх хэрэгтэй гэж их эзэн хэлсэн. Суралцаж бас үүргээ биелүүлэхэд маань туслахын тулд сүм бидэнд чухал хэрэгсэл өгсөн. Энийг бурхны өмнө хүлээх үүрэг гэж нэрэлдэг. Энэ номын тогтолцоог тайлбарлая л та. Гурван үндсэн хэсэг нь деканудад зориулсан, багш нарт зориулсан, мөн санвартнуудад зориулсан хэсгүүдээс бүрдэн. Хэсэг бүр ерөнхий нэг хэв загварыг дагаж, сурах, үйлдэх болон хуваалцах гэсэн бүлгүүдийг агуулсан. Судалж суралцаад дараа нь суралцсан зүйл дээрээ тулгуурлан хэрхэн үйлдэхийг төлөвлөснөөр бид өөрсдийн үргүүдийн талаар сурдаг. Төлөвлөгөө гүйцэлдүүлснээхээ дараа бид өөрсдийн бодлыг бусадтай хуваалцдаг. Сурах. Эхлээд суралцах үйлдлийн талаар авч үзье. Бид өөрсдөө эцэг эхийн тусламжтайгаар эсвэл ням гаргийн зөвлөлийн цуглаан дээр энийг хэрэгжүүлж болно. Ням гаргийн цуглааны үеэр үүрэг зорилгоо биелүүлэхин тулд юу хийх талаар бодход зориулсан цаг залуучуудад өгдөгөө. Бурхны өмнө хүлээх үүрэг хөтөлбөр нь залуу хөвгүүдэд яагаад энэ бүгдийг хийж байгаа вэ гэдгийг үнэхээр ойлгох боломж өгдөг юм ээ. Залуу хүү яагаад энэ бүгдийг хийж байгаагаа ойлгоход ариун сүнс тэрэн дэрж тэрний итгэлийг аврагчтайгаа харьцах харьцааг нь гүн зэгэрүүлдэг юм. Үйлдэх. Судалт суралцсныхаа дараа тэрэн дээрээ үндэслээд бид хэрхэн үйлдэхээ төлөвлөлдөг. Жишээ нь санвартны үүргүүдийн нэг нь бусдад үйлчлэх юм. Үйлчлэлийн тухай суралцсны дараа үйлчлэхээр төлөвлөж болно. Бурхны өмнө хүлээх үүрэг шинэ хөтөлбөрт оролцсон зарим хүмүүсийн туршлагаас өөрийн нь бурхны өмнө хүлээх үүрэг хэмээх хөтөлбөрийн зорилгуудын нэг нь үйлчлэх байсан. Бид нэг эгчийн үүдний давцанг шүрдэж тэрэнд сургаалын талаар заасан. Тэр эмэгтэй их баяртай байсан. Учир нь биднийг зааж байх үед сайхан мэдрэмж тэрэнд төрж байсан юм. Өрдөн сүмэс хинч тэрэн дээр зочилж байгаагүй. Бүтэн сая өдөр тэр тэнд ирсэн. Бид энийг сүмд өрсөн юм. Тэгээд тэр энд бидэнтэй хамт байсан. Тэднийг харахад гайхалтай байсан. Тэднийг үйлчлэхээр эрэхтэн би гайхаж баярлсан. Итвэхгүй гişүүдийг тэд дахин бурхны ойр байж болохын тулд бурхны хаан тусад авчирч байгаадаа би баяртай байна. Бид амьдарч байгаа орчиндөө тэр нөхцөл байдлаа тохируулан өөрсдийнхөө зорилгыг төлөвлөх боломжтой байдаг. Судруудыг зөвхөн уншихын оронд би судруудаа судалж эхэлсэн, бас өдөр бүр залбирч байгаа. Тэр өөрөө зорилгоо тодорхойлж байгаа болохоор тэрийг биелүүлэхээр дуртай ажиллаж байгаа. Тэрний зан харьцаанд болон манай гэр бүлийн уур амьсгалд ч өөрчлөлт орж байгааг би сайн харж байна. Хуваалцах. Бид төлөвлөснөө биелүүлж эхлэмэгц болсон явдлыг бусадтай хуваалцах боломжтой болдог. Зөвлөлийнхэн, гэр бүлийнхэн эсвэл семинарынхан тайч хуваалцаж болно. Нэгэн залуу хүүгийн зочилсон тухайга би та нартай хуваалцахыг хүсэж байна. Бид тэрэнд залбирах болон судраас унших зааж байлаа. Тавьсан зорилгуудаа аавда хэлснээр бидний харьцаа улам ойр болсон. Залуу хөвгүүд бусадтай хуваалцах үед үннийг давтаж, энэ нь тэрний бодигалд гүн гүнзгий шингэн тэрийг өөрчилж байдаг юм. Суралцах, үйлдэж, хуваалцах энэ загвар тус бүр номын турш давтагдана. Залбирал, судраас сурах, санвартны ёслолуудыг гүйцэтгэх, бусдыг Христэд өргөх, Мелхиседек санварыг хүлээн авахад бэлтгэх гэдэг сэдв бүр дээр адил байх болно.
Төлөвлөгтэй эсвэл тэрийг биелүүлэхдээ хэрвээ хэрэгтэй гэвэл эцэг эхийнхээ болон зөвлөлийн ерөнхийлөгчийн тусламжийг хүс. Энэ бол сайн, бүр маш чухал хөтөлбөр юм. Хүн болгонд оролцох боломж олгодог. Залуу хөвгүүд, удирдахчид мөн түүнчлэн хамгийн чухал хүмүүс болох эцэг эхчүүдийг ч оролцуулдаг. Бид бурхны өмнө хүлээх үүрэг гэгдэх үг хөтөлбөрт оролцож байхдаа сүнслэг, оюунлаг төвшөнд бие биетэйгээ харьцах боломж олддог. Аа, бид хоёр сургаалын талаар ирээдүйд төлөвлөсөн зүйлүүдийнхээ талаар илүү илэн далангуй ярих болсон. Бүтэн сайн өдрүүдэд аав судраа уншихад маань тусалж байсан. Аав заримдаа алив судраа уншицгаая, эсвэл зориг дээрээ ажиллая гэж хэлдэг байсан. Тэгээд бид зоригудаа биелүүлж гисэн. Ингэсэн намайг баярлуулж байсан. Учир нь тэр зоригуд бол Есүс Христийн зоригуд бөгөөд тэр тэрнийг надад өгсөн юм. Тэнгэрлэг эцэг чамд ихээр итгэж бас найдаж байгаа. Мөн чиний гүйцэтгэх ёстой чухал даалгавар байна. Эхэзэн чамаас юу хүсэж байгааг судалж мэдээд, тэрийг гүйцэтгүүлэх төлөвлөгөө гаргаж, тэрийг хичээнгүүлэн биелүүлснээр энэ үйлдэл чиний болон бусдын амьдралыг хэрхэн өөрчилж алийсэснийг хуваалцах боломжтой болно. Дараа нь үйлчлэх боломжтой байсныхаа төлөө талархан дараагийн алхам нь юу байх талаар асуун залбир. Ах нараа, юу сурах ёстой гэдгээ мэдэх хэрэгтэй. Бид юу хийх ёстой, бас бид хэн байх ёстой вэ? Ингэснээр Тэнгэрлэг адислууд ирэх болно. B1 Entertainment-ийн кино албанд хөрвүүлв 2011 он.